Зайлан сурлцах таны хөтөч. Яны мен их сургуул 1975 онд. Яны мен анагаахын коллеж нэртэ байгуулагдсан бөгөөд бодит мэдлэг, хүний зүрх сэтгэл, шаргуу хөдлөмөрт дулгуурлан үйлчлэгээ гаргачимжуулан хөгжүүлснээр мэргэжлийн хүндрэл ур чадварта, мэргэжилдээ дуртай эмч эмнэлгийн ажилтныг бэлтгэдэг, хөдөөгийн болон анслагдсан бүсэд эмнэлгийн үйлчлэгээ үзүүлдэг сургууль юм. Авиаслаг чадварлаг залуу халаа бэлтгэхийн тулд 1994 онд Янмин анагаахын коллеж, үндэсний Янмин их сургууль болон шинчлэгдэн зохион байгуулагдсанаар Тайваны хамгийн анхны бионгаа ухаан дээр дулгуурлсан цогц сургалтын байгууллага болон үүсэн байгуулагдсан юм. Тайпегийн баруун хойд зүгт орших Шилён хотын байгалийн үзэсгэлэнт газар оршдог оюутны хотхон төрөл бүрийн зориулалт бүхий барилга байгууламжаас бүрддэг юм. Үүнд номын сан, мэдээлэл судалгааны байр, хичээлийн техникийн үйлчилгааны төв, сувилах ухааны байр, их сургуулийн сургалтын 1-р зохицолбор, эмэгтэйчүүдийн дотуур байр, биеийн тамирын талбай. Шөнө болоход тэнгэрийн од мэт гялалзах Тайбэй хотын гэрэлэн чимэглэл оюутны хотхоноос гялалзан харагдах нь сонирхон байдаг. Үндэсний Янмин их сургууль, сонгодог их сургууль бөгөөд анагаах ухаан, шүдний тэнхмээс гадна 6 тэнхмүүд төрөл бүрийн мэрэгжлийн 22 магистрийн хөтөлбөрийг явуулдаг юм. Тус их сургуулийн багшлах бүрэлдэхүүний 80% нь үндсэн профессор, дэд профессор багш нар байдаг бөгөөд одоогоор 5,000 оюутан төгсөлтийн өмнөх болон дараах сургуультанд амрагдж байна. Өс нь эмэгдэж байгаа оюутнуудын тоон сургуулийн ирээдүйг тодорхойлж байна. Би олон улсын эрүүл мэндийн хөтөлбөр хариуцсан захирал. Олон улсын эрүүл мэндийн хөтөлбөр 2002 оноос эхлэн хэрэгжсэн. Олон орны оюутнууд манай хөтөлбөрт хамрагдаж, Тайванд ирж, нийтийн эрүүл мэндийн хөтөлбөрт хамрагдаж байна. Энэ хөтөлбөрийг бүх нийтийн эрүүл мэнд, тархины эрүүл мэнд, анагаахын, информатик, менежмент, эмнэлгийн, удирдлага, сувилахуун гэх мэт янз бүрийн техникийн профессор, багш нар удирдан явуулдаг. Энэ хөтөлбөрт хамрагдсанаар бүх нийтийн эрүүл мэндийн талаар цогц сургалт явуулах чадвартай болдог юм. Дүнчлэн, магистр, докторийн сургалтууд, магистрийн сургалт 2 жил, зэрэг хориглогч заавал дипломын ажил бичих шаардлага тавигддаг. PhD хөтөлбөр 5 жил үргэлжилдэг. Тус их сургуулийн заах, сургах арга барил, судалгааны ажлаа их өндөр түвшинд явуулдаг онцлогтой. Энэ суралцсан бүх оюутнууд тухайн чиглэлээр гүн бат мэдлэг олж авахын зэрэгцээ судалгааны ажлыг бичиж, үндэсний Янмин их сургуульд ирж, олон улсын эрүүл мэндийн хөтөлбөрт хамрагдаж, оюун ухаандаа хөрөнгө оруулалт хийхийг хүсдэг юм. Монголоос 5 оюутан сургуультанд хамрагдаж байгаа. Одоо 4 нь магистр, 1 нь PhD хөтөлбөрт суралцж байна. Их сургуулийн шилдэг хөтөлбөрөөр олон улсын оюутнуудын орчин суралцж, бие даан судалгаа шинжилгээ хийж, амжилт өгөөд өөрийгөө хөтлөхийг үрж байна. Би National Ямын их сургууль одоо 3-р курс сурж байгаа. Доктор програмд 3-р курс. Яад Ямын ирэх болсон гэвэл энэ манай сургууль анагаахын чиглэлээр Тайванд хамгийн сайн сургууль. Тэгээд улсын сургууль учраас сургуульд их сайтай. Тэгээд анагаахын бүх төрлийн чиглэлээр хичээл заадаг. Гэхдээ би олон улсын эрүүл мэндийн чиглэлээр сурч байгаа. Яагаад гэхээр Тайваны эрүүл мэндийн систем маш сайн. Ялангуяа эрүүл мэндийн даатгал маш сайн хөгжсөн учраас энд ирсэн. Иван Имзик Тайваны хойд хэсэгт байрлах бөгөөд үндэсний Янмин их сургуулийн төшиц эмнэлэг юм. Тайван улсад дэлхийд алдартай олон эмнэлгүүд байдгийн дунд Тус их сургуулийн сургалтын эмнэлэг Тайбэй, Тайчун, Коушин хот, Тайбэй хотын эмнэлгийн сүлжээнд багтдаг юм. Анагаах ухааны сургууль анагаахын тэнхим төгсөлтийн дараах эрүүл мэндийн сургалтын 12 хүрээлэнгээс бүтэн их сургуулийн боловсрол анагаах ухааны шинжилх ухаан, судалгааны үзэл баримтлаас шалтгаалж клиник анагаах ухаан, анагаах ухааны сур шинжилх ухаан бүх нийтийн эрүүл мэнд гэсэн үндсэн 3 салбарт хуваагддаг юм. Анагаах ухааны сургууль өрсөлдөгч чадвартай, мэрэгжилдээ дуртай, нээлттэй, өргөн сэтгэлгээтэй, дэлхийн хэмжээнд сэтгэдэг, нийгэмд өнөмшөөр зүтгэдэг,
анагаахын олон талын өргөн мэдлэгтэй мэрэгжилтний бэлтгэх үндсэн зорилготой. Иймээ санхүүгийн ухааны цогц сургалтын хөтөлбөр төрөл бүрийн судалгааны ажлуудыг маш нарийн төлөвлөж хэрэгжүүлдэг төдийгүй анагаахын үндсэн гурван салбарт явагддаг сургалтаа нэгтгэх сургуулийнхаа үйл ажиллагааг бусад ижил төрлийн сургууль түшиц анагаах ухааны төвүүд эмнэлгүүдийн хамтын ажиллагааг шин шатанд гаргах дэлхийн шилдэг анагаахын сургууль болгохоор ажиллаж байна. Бионгахын шинжилх ухааны техникийн сургууль. Бионгахын шинжилх ухааны техникийн сургууль дөрөв төгсөлтийн өмнөх үеийн хэм 5 хүрээлэнгээс 3 магистр PhD хөтөлбөр явуулдаг. Биотехнологи, лабораторийн шинжилх ухаан, анагаах ухааны техникийн болон хүрээлэн, биодүрслэл болон радиологийн техникийн хүрээлэн, туслах хэрэглээний технологийн техникийн болон хүрээлэн, бионгахын техник техникийн болон биоботаниксийн хүрээлэн бүтдэг юм. Манай сургууль мэрэгжлийн чадварлаг техникийн хянагч, физик эмчилгээний эмч, радиолист төдийгүй өөр өөрийн салбартаа тэргүүлэгч үйлдвэрлэлийн боловсон хүчин бэлтгэх үндсэн зорилготой. Манай сургуулийн судалгааны чанар, техникийн мэрэгжлийн сургалтын чанар өр өгөөжийг тасралтгүй хөгжүүлэх замаар өндөр түвшний хөрөнгө чадвартай байгаль орчны инженерчлэл, биофотоникийн мэрэгжлийн бэлтгэж байна. Амьдралын шинжилх ухааны сургууль. Амьдралын шинжилх ухааны сургуулийн зорилго нь чанартай эрдэм шинжилгээ судалгааны орчин бүрдүүлэх, амьдралын шинжилх ухааны эрдэмтдийн залуу халааг бэлтгэх, зөв үнэт зүйлс, бие даан сэтгэх чадвартай боловсон хүчин бэлтгэх явдал юм. Амьдралын шинжилх ухааны сургуулийн төгсөлтийн өмнөхдийн хэм 6 төгсөлтийн дараах нейро, шинжилх ухаан, микробиолог, дархлал судлал, биохим, молекул биолог, бионгахим, информатик, генетик шинжилх ухаан, биоим судлалын гэсэн хүрээлэнгээс бүтдэг юм. Факультетийн бионгахын судлаач, эрдэмтэн багш нар бионгахын судалгааг нэгтгэх чиглэлээр ажилладаг бөгөөд манай сургуулийн төгсөгчдийн хийсэн судалгаа тухайн салбартаа үнэлж барашгүй хэмжээг оруулдаг юм. Соёлохын сургууль. 1996 онд байгуулагдсан соёлохын сургууль бакалавр, шинжилх ухааны магистр, PhD сургалтын үйлдэг. Тус сургууль шинжилх ухааны мэдлэгтэй хүн төрөлхтнийг хайрлан эмнэрдэг эмнэлгийн шилдэг мэрэгжилтэн бэлтгэх зорилготой. Төгсөгчд мэрэгжлийн сөвлөгчийн мэдлэг, ур чадвар, заавал биеэр хийж үзүүлдэг төдийгүй асуудал шийдвэрлэх, хандлага, логик, шүн тунгаах чадвар, тасралтгүй сурж мэдэх эрмэлзэл төлөвшсөн байх шаардлагатай. Мөн өвчтний болон тэдний гэр бүлийн шаардлагад үндэслэж төвчээртэй зан чанарыг төлөвшүүлэх ёстой. Дүүгэрч зогсохгүй нийгмийн гишүүдэд тасралтгүй эмнэлгийн үйлчилгээг хүргэх үндсэн үүрэгтэй юм. Шүд эрүү нүүр заслын сургууль. Тус сургуулийн эм чиглэлийн оюутнуудад мэрэгжлийн дээд боловсрол олгодог. Шүдний эмчилгээний олон салбарын чадварлаг эрдэмтэд профессоруудын баг, сургалтын чанар, шүдний эмчилгээний техникийг байнга сайжруулан ажилладаг онцлогтой. Чадварлаг багшлах бүрэлдэхүүнээс гадна шүдний эмчилгээний судалгааны ажилтнаа төдийгүй гадна шүдний үйл ажиллагаа, амны хөндийн анатом тал дээр судалгааны ажлыг хийх боломжтой. Дэлхийн эрүүл мэндийг сайжруулахад шүдний эрүүл ахуйн боловсролыг чухал нөлөө үзүүлдэгийн талаар ихээхэн онцлон анхаарч ажилладаг. Шүд эрүү нүүр заслын сургууль хамгийн шилдэг дотоодын шүдний боловсрол эзэмшүүлэх сургууль, боловсролын төв болох мөн дэлхийд нэр хүндтэй амны хөндийн шинжилх ухааны судалгаа хөгжлийн төв болохын төлөө ажиллаж байна. Хүмүүнлэг нийгмийн ухааны сургууль. Хүмүүнлэг нийгмийн ухааны сургууль нь 2007 онд байгуулагдсан төгсөлтийн дараа 2 хүрээлэн боловсролын төвөөс бүтдэг юм. Шинжилх ухаан техник нийгмийн хүрээлэнгээс шинжилх ухаан түүх техник технологи анагаах ухааны нийгэмд үзүүлэх нөлөө олон нийтийн оролцоо зэргийг судалдаг юм. Философи, оюун ухаан, таны мэдхүн хүрээлэн, таны мэдхүн судалгаа, уург тарих, оюуны шинжилх ухааны философи асуудлыг болчлон судалдаг юм. Хүмүүнлэг нийгмийн шинжилх ухааны боловсролын төв нь бакалаврын түвшний ерөнхий эрдэмтний цогц сургалтыг явуулдаг. Нээлттэй дэлхийн түвшинд сэтгэдэг өрсөлдөх чадвартай насан туршийн боловсролыг эрхэмлэгч иргэдийг бэлтгэх зорилготой. Намайг профессор Вэй гэдэг юм. Одоогоор Янмин их сургуулийн олон улсын хилтэст ажилладаг. Та бүхнийг Цайваны Янмин их сургуульд хүрэлцэн ярь суралцахыг үрж байна. Тус их сургуулийн чанартай сургалтын системтэй төдийгүй шинжилх ухаан тэр дундаа анагаахын ухааны чиглэлээр судалгаа эрдэм шинжилгээний ажлыг хамгийн дээд түвшинд хийдэг юм.
Тус сургууль ангаах болон бусад шинжлэх ухааны сургуультай судалгааны ажиллаараа Азад төдийгүй дэлхийд алдартай ангаахын их сургууль. Тус их сургууль Тайпэй хотод байрладаг, олон өөр соёл зэрэгцэн оршдог Тайпэй хотынхан олон улсын оюутнуудын хүндэтгэлтэй харилцдаг юм. Амралтын чөлөө цагаараа хичээлээс гадуурх ажиллагаа эсвэл Тайпэй хотынхантай өнгөрөх бүх болцоо хангаж өгсөн. Манай сургууль олон улсын оюутнуудад сард 600 долларын тэтгэлэг олгодог. Тайванд амьдралын өртөг тийм их өндөр биш. Тайванд ирж манай сургуулийг сонгон суралцахыг урьж байна. Оюутны амьдрал. Үндэсний янмын нэг сургууль багшлах боловсон хүчин болон оюутнуудаа олон улсын хурал зүйлд оролцохыг хөгүүлэн дэмждэг юм. Олон улсын харилцааны төв, дэлхийн олон улстай урт хугацааны тогтвортой харилцаа тогтоохын тулд олон улсын эрдэм шинжилгээний хурал байнга зохион байгуулдаг. Олон улсын оюутны соёлын хөтөлбөрүүдийн дотор уламжлалт хангах ухаан, Тайваны соёл урлаг, түшиц, эмнэлгүүдийн дээр дадлах их хөтөлбөрүүдэд олон оюутнууд хамрагддаг юм. Манай хамтран ажиллах сургуулийн оюутнууд соёлын хөтөлбөрүүдэд өн төлбөргүй хамрагддаг бөгөөд 9 магистрийн уламжлалт хангах ухаан, шүдний эмчилгээ, соёл хүн, биотехнолог, физиолог, нейрошинжлэх ухаан, амьдралын шинжлэх ухаан, геним шинжлэх ухаан, олон улсын эрүүл мэнд, молекулын хангах ухаан, биоинформатик, биофотоник гэх мэт 16 PhD хөтөлбөрийг англи хэлээр явуулдаг юм. Okay, in fact there's two main reasons. Манай орон Тайваны үндэсний янмын их сургуультай албаны харилцаатай ажилладаг юм. Тайваны их сургуулиуд маш чанартай сургууль явуулдаг бөгөөд тэтгэлэгтэй суралцах боломжтой тул энд ирж суралцахад их таатай байсан. Англи хэлээр сургуультай явуулдаг учраас англиар ярьдаг хүмүүс их боломжтой. Тайваны сургуулийн систем Франц маягийн сургуультаас ирсээр би улсын эрүүл мэндийн салбарт ажилладаг. Миний энд эзэмшсэн мэрэгжил их оронд минь их хэрэгтэй. Yes, my name is Nirmal and I'm Мамаг Нирбил гэдэг. Энэтхэгээс ирж суралцж байна. Би олон улсын сургуульд суралцж байгаадаа төлөс баяртай байна. Тайванд амьдрахад их энгийн хэрнээ сонирхолтой. Тус их сургуулийн талаар энэтхэгийн профессор багшаас ихэхэн сонссоо. Энд физикийн чиглэлээр магистр суралцдаг төдийгүй тус их сургуулийн гшилдэг технолог фотониксын судалгааг явуулдаг. Цаавьяны хамгийн анхны фотониксын судалгааны төвөөс шин дэвшилтэй технолог сүүлийн үеийн судалгааны талаар суралцж энэ чиглэлдээ тэргүүлэх эрдэмтд дээр хичээл заалгаж байгаад их азтай. Би одоо PhD хөтөлбөрт суралцж байна. Төгснөхөө дараач энэ салбартаа судалгаа хийнэ. Эрдэм шинжилгээ судалгаа хөгжлийн ажлын ололт амжилт. Сүүлийн жилүүдэд үндэсний янмын их сургууль нь эрдэм шинжилгээ судалгааны чанартай бүтээлүүд ихээр хэвлэгдэн гарахулсан төдийгүй. Их сургуулийн бүтээлүүд олон улсын тогтмол хэвлэгдэн гарагддаг. Нэгж эрдэм шинжилгээ судалгааны сэтгүүлүүд дээр хэвлэгдсэн байна. Шинжлэх ухаануудын огтлолцол нийлцдээр эрдэм шинжилгээ судалгааны ажил явуулах үүднээс үндэсний янмын их сургууль тархины судалгааны төв, генийн, биофотониксын судалгааны төв гэх мэт 20 орчим судалгааны төвнийн ажилуулж байна. Тайванд анхудаа нейрологийн шинжлэх ухааны судалгааны төвийг 1980-анд үүсгэн байгууллаа. Мөн тус их сургуульдэр нейрологийн клиник судалгаа, нейроинформатикийн судалгаа, тархины эрдэм шинжилгээ судалгааны төв 2006-анд Тайванд анхлан байгуулсан. Энэ төв молекулын түвшний судалгаа, нейро шинжлэх ухааны тайлбар, клиник нейро шинжлэх ухаан, таны мэдхүүн нейро шинжлэх ухаан, нейроинформатик, нейротехниксын 6 үндсэн салбарт ажилладаг. Тархины судалгааны төв нь нейро шинжлэх ухааны бүх салбаруудад хамгийн сүүлийн үеийн нейрогийн судалгаа хийж, үр дүнгийн хэрэглээний нейрогийн шинжлэх ухаан болон ангаах ухааны үйлдвэрүүдэд ашиглах голын зорилготой. Генийн судалгааны төв. Тус их сургуулийн генийн судалгааны төв нь дэлхийн генийн дарааллын судалгааны голлох төвүүдийн нэгд зүйлсээр тооцогддог төдийг 2002-онд Тайваны генийн дараалл микротуяаны цогц тоног хөрөмчлөлт төвөөр шалгарсан юм. Энэ төвд хамгийн сүүлийн үеийн автоматчлагдсан генийн судалгааны тоног хөрөмчлөлтөө бөгөөд томоохон хэмжээний генийн судалгаа хийдэг юм. Сүүлийн үед хүний халдвар дэгч ген, эдгээрийн холбоо хамаарлын талаар олон дөрвтэй бүтээлийг төрөвсөн байна. Биофотоникийн шинжлэх ухаан огтлолцлын судалгааны төв. Биофотоникийн шинжлэх ухаан огтлолцлын судалгааны төв нь 2006-анд биоангахын салбарт тулгуурлаад байгаа асуудлуудыг шийдвэрлэхээр байгуулагдсан юм. Imaging Core энэ төвийн гол амжилтуудын нэг бөгөөд томоохон хэмжээний биофотоникийн платформ бий болгосноор
молекулийн цогц хариу үйлдэлүүдийг биетерхийх боломжийг олгож байна. Энгэснээр механизмын болоод амьдралын шинжлэх ухааны бодитой хувь нэмрээ оруулж байгаа төдийг үл тусдаг олон улсын биофотониксийн үйл ажиллагаанд идэвхтэй оролцдог юм. Энэ чиглэлээр эрдэм шинжилгээний хурлыг байнга зохион байгуулж, эрдэмтдийг үрж ажиллуулж, үүнээс гадна дохоос өрдчин сэргийлэх судалгааны төвдөр HIV халдвар дамжихаас өрдчлэн сэргийлэх арга замууд хоёр хүнд болон нийгмийн халдваруудыг бууруулах талаар судалдаг юм. Уин протезний судалгааны төв. Протезний дизайн, үйлдвэрлэл, протезний технологи баталгаажуулах тал дээр голлон ажилладаг. Эмийнх судалгааны төв ботаникийн мэдлэг туршлага дээр үндэслэж шинэ бэлтгэл хүний нас уртасгах, дархлаа, нейробиологийн чиглэлээр боловсруулан гаргадаг юм. Myself Manoj, I am also from Mamaga Manoj Kitima, интегрэс ирсэн. Би анхаахын чиглэлээр магистр газрыг авсныхаа дараа 2 жил судалгааны лабораторид ажилласан. Өөрийнхөө судалгааны ажлаа үргэлжлүүлэн хийх лабораторыг интернетээр хайж байгаа. Тус их сургуулийн фотониксийн лабораторийн тухай олж мэдсэн. Энд суралцж байсан найзсаа дэлгэрэнгүй мэдээлэл авч ирсэн. Одоо надад үндэсний Янмай нэг сургуульд идэвхтэй хэлсэн.